Та бүхэндээ MPL эмнэлгийг танилцуулж байна. Манай эмнэлэг нь Европын анагаах ухааныг уламжлалт анагаах ухаантай хослуулан эмчилгээ үйлчилгээ үзүүлдэг. За, үүнд нь болохоор бид Монголд анх удаа нүдний солонгон бүрхэвчээр оношлох аргыг нэвтрүүлж байна. Арьсны одоо үрчлээг багасгах, арьсанд тэжээл өгөх зорилгоор PRP эмчилгээг нэвтрүүлж байна. Мөн манайх дараах үйлчилгээнүүдийг бас хийнэ. Дотор мэдрэлийн оношилгоо эмчилгээ, чих амар хоолойн үзлэг, оношилгоо эмчилгээ, цусанд D витаминыг үзэж D витамины дутагдлыг оношилгоос гадна мөн эмчилгээ хийнэ. А уламжлалт арга тал дээр болохоор бид нар бүх төрлийн бариануудыг хийнэ. Үүнд нь болохоор тосон бариа, ар цэг нурууны бариа, савны хий гаргах бариа, цус гүйдлийг одоо гүйдлийн одоо хоригийг хэвийн болгох судал дагасан бариа, хануур, төөнүүр, самнуур, зүү эмчилгээнүүдийг хийхэд бэлэн болоод байна. Манай эмнэлгээр тавтай үйлчлүүлэн бид та бүхнийг хүлээж авахдаа баяртай байх болно.